За тэгээ аппликейшнэ татсан бол аппликейшн рүү орно. Аккаунттайгаа холбоод нэг кредит байгаа гэж цөмөрөө бодъё. За тэгэнгүүт юуны дөрөнд хөм батн дээр миний мэдээлэл гарч ирж байна. Аа энэ дээр бол миний өмнө татсан сонсоход бэлэн байгаа номнууд. За надад байгаа кредитийн тоо. Тэгээд санал болгож байгаа номнуудын жигсаалт ингээ гарч ирж харагдаж байна. За library хэсгээр болохоор энэ одоо миний өмнө сонссон дууссан одоо сонсож байгаа болон сонсохоор татсан байгаа номнуудын жигсаалт байна. За энэ жигсаалтаа бол хүссэн жанр төрөл цуглуулгаараа ингээд ангилж болно. Тэгээд энийг хэмжээгээр нь зохиолчор нь гарч гарна эсвэл сүүл татснаар гэдээ ингээд ялгалж болно. За миний хувьд одоо ингээд яг одоогийн байдлаар Барак Обамагийн A Promised Land номыг сонсож байна. Тэгээд яг сонсож байгаа номдэр ямар функцүүд байдгийг харуулъя. За энэ доо зүүн доод болонд бол энэ нөгөө уншигчийн хурдыг тааруулж болно. Chapter 25. If at the end of 2010 anyone had asked me where the энэ бол ингээд жирийн темпер уншиж байна. За тэгэнгүүт хурдыг 1.5 дээр 50 сонсоод үзье. Next major Middle East crisis would most likely occur. I could have offered them a за ингээд хурлан мурдсад 2 дээр жишээнд ямар ахна. Which menu of possibilities? It was a rock of course, where despite progress it often felt as if за ийм хурдтайгаар хэрвээ сонсоод чадах юм бол нэг номыг маш хурдан маш богино хугацаанд сонсож дуусгах боломжтой. За энэ дараагийн за энэ хурдаа нэг дээр нь тавьчи. За дараагийн сонголт нь chapters байгаа. За энэ хэсэгт бол яг хэвлэмэл номн дээр тухайн ном ямар задрагатай бүлгүүдэд хуваагдсан байна. Тэрний дагуу хуваасан байдаг. Тэгээд энэ Обамагийн ном бол жишээлбэл 27 бүлэгтээ 7 хэсэгт хуваагдсан ном байна. За тэгээд энд бол хүснээр ингэж сонсох боломжтой. Chapter 22. За ингэ дарагдад явчихна. Ингэ chapter-уудаа сонгож болно. За sleep болохоор sleep timer нь болохоор хэрвээ номоо сонсож байгаад ингээд унтчихдаг хүмүүс ийм тэрийнхээ дагуу 10 минут 20 минут цаг гэ тавиад тэгээд тэр автомат цагийн тохируулсны дараа ном нүрэ зөгснө. За clip гэдэг хэсэг дээр болохоор тухайн хэсэгт байгаа одоо мэдээллийг тэмдэглэж үлдээ одоо шижингийн ном дээр хэдүүлээ харан дагар тэмдэглэдэг үл энэ дэр ингээд note taking хийж болно тэмдэглэл алдгалж үлдээ гэдэг. Энэ маш хэрэгтэй хэсэг байна гэдэг юм уу те. Дараа нь уушгач гэдэг юм уу ингээд тэмдэглүүлдэгэд явж болно. Тэгээд энийг хадгалчаар дараа нь энэ хэсэгт ингээд хадгалагтаад үлдчихэнд дээр ингээд орцсон байна. За тэгээд хөгжимтэй адилхан энэ номыг бол 30 секунд урагш нь ухраах, 30 секунд хойш нь ухраах гэвчл ингээд явж болно. Бүр хүсвэл дараагийн чаптерыг сонсмоор бол ингээд энэ маш цааш нь гүйлгэж болно. За connected device гэдэг хэсэгтэр бол холбож сонсхийг хүссэн телевиз, спикер, чихвч юу гэдэг юм блүүтүүв төхөөрөмжтэй холбож болно. За энэ баруун дээд булан дээр бол энэ машинтай, машины спикертэй холбох тохиргоо байгаа. Тэгээд төгжрөө явж явахт бол машинтай холбоод сонсох нь хэцүүтэй байдаг. За энэ settings хэсэг дээр бол бүх мэдээлэл орцсон байгаа. Тэгээд энийг тав хүртэл сонирхоод тоглож үзэн уралдаж үзэн үз. За тэгээд энэ номноос гаргахаар discover хэсэг дээр бол одоо энэ санал болгож байгаа бүх төрлийн номнууд байна. Энэ дээр бол одоо номын сангаас юм уу номын дэлгүүрээс юм уу удалдаж авахтай ном удалдаж авахтай адилхан байна. Тэгээд эндээс бол хүссэн номоо хайгаад гарчгаар найж болно, жанраар нь хайж болно. Тэгээд тав гарч явах нэг ном нэг кредит гэсэн байгаа. Тэгэхээр нэг ном нэг кредит буюу одоо нэг сарвалтанд татаад байгаа 14.5 доллартай адилхан хэмжээгээр авч болно гэсэн үг. За тэгэл зүгээр randomly би энэ номыг сонгоё гэж бодъё те. Тэгэнгүүт шууд энэ нөгөө сонгоод тэгээд одоо надад нэг кредит байна. Би энэ номыг авахд нэг кредит шаардна гэж шууд энэ buy with one credit гэдэг эн дээр дарахад миний номын санд руу автоматар татагтаад орж ирнэ гэсэн үг. За тэгээд энэ профайл хэсэг дээр болохоор сарвалган авч байгаа кредитийн хэмжээ, тэгээд каталог. Энд хамгийн чухал үзүүлэлт нь юу гэх нь achievements гэсэн хэсэг дээр нөгөө юунуудаа сонсож байгаа одоо өөр өөрийгөө хянах
мониторинг хийх юм юунууд байна. Жишээлбэл одоо би 11 сард огт сонсоогүй байна. 10 сард, 12 сард бол нэлээх сонссон байна. 7 хоног ороод үзэх юм бол тэгээд өнөөдөр сонсоогүй. Ойрын хэд хоног үзэх юм бол ингээд 1-2 цаг юм орчсон сонсоо явцсан байна. За дараагийнх нь бас нэг сонирхолтой үзүүлэлт нь болохоор энэ сонсолтын төвшин. За би бол нэг professional төвшин байгаа юм байна. Scholar болохын тулд дахиад 115 цаг ном сонсох ёстой. Master болохын тулд 365 цаг сонсох ёстой. За тэгээ бас юм тэмдэг зөвлөлж болдог байгаа. Тэгээд сонсгын хэмжээ хурдаар шалтгаалаад ингээд автоматар тэмдэг болгогдоод явдаг. Зя нэг иймэрхүү байна. Тэгээд та бүхэн гүрсдэг хүссэн номоо сонгоод сонсоод цагийг бүтэлтэй таатай өнгөрүүлээрэй.